Тухайлбал хүн амигтээ баян зүрх дүүргийн хувьд нийтлэг тулгамдаг асуудал нь төвлөрлөөс үүдэлтэй газрын маргаа, дэд үтсийн асуудал, орчны бохирдол ихтэй. Дээрээс нь сургууль цэцэрлэгийн хүртээмж, хүний хөгжил рүү чиглэсэн олон чухал асуудал байгаа тул тодорхой ажлуудыг хийхээр Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр тусгажээ. Өнөөдөр нийслэлийн Монгол Ардын намын хорооны дарга Нямбаатар болон баян зүрх дүүргийн 4-р тойрогт нэр дэвшигчд 8, 10, 39-р хорооны иргэд сонгогчдод уулзлаа. Хамгийн гол нь эмэгтэйчүүд маань орлоготой баймаар байна. Хүүхэд харах үйлчлэгийг сайжруулад өгөөч. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг сайжруулад өгөөч. Энэ тал дээр дэмжиж өгөөч гэдэг ийм санал хүсэлтийг тавьж байгаа. Энд дээр анхаарч ажиллана. Хүүхдүүд үндсэн одоо ерөнхий боловсролын хичээл, цэцэрлэгийн одоо сургалтаас гадна бусад одоо спорт талаас, урлаг талаас, шинжлэх ухааны талаас хөгжих тийм төв хэрэгтэй байна гэдэг саналуудыг эцэг эхчүүд уулзалтын үеэр маш их гаргаж байгаа. Тэгэхээр хүүхдээ хөгжүүлэх, хүнээ хөгжүүлэх тал дээр бас илүү анхаарч ажиллана. Агаар хөрсний бохирдол, төгжрлийг бууруулах зорилгоор нийслэлийн хэмжээнд 6 дэд төвийг төшөглөн 20 минутын хот байгуулах шийдвэр гаргаснаас хамгийн далайцтай элчтэй яваа нь Сэлб дэд төв төсөл юм. Газар чөлөөлт амжилттай болсон энэ хэсэгт одоо барилгажуулах ажил цаг алдалгүй үргэлжлэх ёстой. Үүнд гол анхаарлаа хандуулж ажиллахаа Монгол Ардын намаас нэр дэвшигчид хэлж байна. Одоо бидний хувьд өнгөрсөн хугацаанд 10-р орон дээр бас нийслэлийн орон сусны корпорац 100 айлын цагаан байрнууд гэж нэртэй 2 давхар ийм цагаан байрнууд 320 айл амьдарч исэн гадаанаа нойлтой хүүтэн устай галалт үүдгүй ийм байр байсан. Энийг бас одоо барилгажуулаад явж байгаа. Дахин үн төлөвч барилгажуулаад ингээд төслэйгөө амжилттай явж байгаа. Одоо эхний 3 блоквер энэ оны 12 сард ингээд нэг жил хүрэхгүй хугацаанд эхний 3 блоквер ашиглалтанд орж байгаа гэдэг. Энтэй бас иргэд маш их жишээ авч манай байр бас одоо яг иймэрхүү болгомоор байна гэдэг ийм хүсэлтүүдийг тавьж байна. За Чингэлтэй дүүргийн хувьд энэ удаагийн сонгуульд өргөмж онцлогтой оролцож байгааг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. 14-18 дугаар хорооноос сэхэлсэн газар чөлөөлөлт, гэр хорооллын дахин төлөвлөлт, орон сууцчлуулах бодлогыг дүүргийн иргэд маань итвэхтэй дэмжиж байгаагийн илэрхийлэл бол эдгээр бид өхний хийж байгаа уулзалтанд иргэд маань итвэхтэй хамрагдаж байгаагийн илрэл юм болоо гэж бид өхөн бодож байгаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын сонгуулийн 8 дугаар тойрог хан уул дүүрэгт Монгол Ардын намаас нэр дэвшигч Жаданбийн Энх Жаргалангийн иргэд сонгогчдод хийх уулзалт 8-15 дугаар хороонд боллоо. Түүний хувьд хувийн хөвшил бизнесийн салбарын төлөөлөл бол шинэ удаагийн сонгуульд нэр дэвшиж байна. За яг одоо сурчлагын ажил дэд үргэлжилж байна. Тэгээд хаан уул дүүргийн 8 дугаар хорооны иргэд сонгогчтойгоо уулзлаа. За ер нь бол маш олон асуудлуудыг бас тавьж байна. За дээрэс нь урмын үг хэлж байна. Сан шүүмжүүдээ бас иргэд маань хэлж байна. Тэгээд хамгийн гол нь бол хүрээлэн буй орчноо аятай тухтай амьдрах сан сэтгэлдүүд маш ихээр гарлаа. 2024 оны 1-р сарын 1-ээс боловсролын тухай багц хууль хэрэгжиж эхэлсэн. Ерөнхий сайдын зүгээс ч боловсролын салбарын реформд засгийн газрын манлайл шаардлагатай, тиймээс засгийн газрын тэргүүний хувьд бүх талаар дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлсэн. Тиймдээ ч өнөөдөр дүүргүүдэд сургууль цэцэрлэгийн байрны хомсдол харьцангуй шийдэгдэж байгаа гэж хэлж болохоор байна. Хүртээмж нь өөрөө бол 2 ойлголттой. За нэг нь бол ингээд бах хүүхдүүдийг нөгөө анги тасалгаа сургуулийн хүртээмж байна. Бид нар бол ингээд сургууль цэцэрлэгийг бол бариад иж болно. Тэр сургууль цэцэрлэгт ажиллах нөгөө багш буюу болсон хүчнээ бас бид нар хангаж бэлтгэх шаардлагатай байна. Энэ цэцэрлэг сургуулийг илүү хүртээмжтэй байлгаж, иргэд маань стрессгүйгээр хүүхдээ сургуульд нь оруулаад аюулгүй орчинд мэдээж тийм ээ цэцэрлэгт нь бас ингээд өгөөд өөртөө альбан үүргээ гүйцэтгээд одоо албаруугаа явах энэ боломжийг бол олгож өгч байгаа гэж харж байгаа. Сонгоогийн дүүргэдээр бол яг нийгмийн салбар одоо ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулах вэ? За сургууль цэцэрлэг, ахмад, за тэгээд гэр бүлийн асуудал, залуучуудын асуудал гэсэн энэ олон асуудлууд бүгд ингэж орсон.